Хүүе, эгш минь амьд байсан юм уу? Амьд биш, бүр амьдраа жаргаад явж байвал яах вэ? Чи нар яагаад бэлэглэсэн гарсныхаа лизингийг төлөхөө больчихов? Хэн тэгээд л эргүү царайлаад эксийнхээ зээлийн төлөө ээж тийм. Харин чи яагаад Netflix-ийг паспортыг солилцсон? Хэн тэгээд л мал царайлчаад экстэйгээ Netflix-ээ хуваагаад сууж явах уу? Харин чи яагаад намайг хамаагүй юм дээрээсээ блоклоод хамт хоосон зургаа Instagram дээрээс устгачих вэ? Хогийг хогийн саванд л хайшин дүүтий. Чи харин миний малгайтай самснуудыг хэзээ өгөх гээд байгаа юм бэ? Дараагийнх нь өргөдөгчд нь авах гээд хүлээгээд байна. Чи салтын 49 хоногоо дуусгаагүй ч өөр хүнтэй болчихож байгаа юм уу? Хүн биш, бүр хүүхэн шиг хүүхэнтэй өргөчээвэл яах вэ? Хүүхэн шиг хүүхэн гэж ямар юм бэ дээ? Урт сайхан хөлтэй, уужим сайхан өгзөгтэй, хөлдөөн төвлөлтэй, хүзүүндээ зүйлтэй, тан цагаан шүдтэй, талбарсан хоёр нүдтэй, алтан хаалганд амьдардаг, амьдралын боломжтой айлын хүүхэд, гадаад дотоодоор аялдаг галзуу секси баян хүүхэн, хэлдийн давхархи экс минь. Тийм үү? Тэгвэл би бүх найзуудтай чинь Бүх найзуудтай минь яасан гэнэ? Grand System сугалаанд оролцсон. Ямар сугалаа гэнэ? Би Grand Systems компани 1000 төгрөгөөр азаа үзэж өндөр шагнал авах боломжтой. Азаа үзээд iPhone, автомашин, мотоцикл авах боломжтой сугалаанд оролцоод цоо шинэ тэг гүйлттэй Toyota Corolla машин хожсон шш. Тэгээд бүр эднийд мөнгө төлөхгүй оролцоод 200, 300, 500 мянган төгрөг хожиж болдог үнэгүй сугалаанууд ч байдаг. Дандаа устай. Лааж штэ.